Энэ залуу яагаад чамайг сонгох ёстой вэ? Өөрийнхөө давуу талыг богинохон. За, ерөнхийдөө гэр бүлийн хүмүүжил аягүй сайтай. Тэгээд өөрийгөө яг хөө зүгээр аймар universal гэж бодож байна. Аа, юу вэ гэхээр сайн найз охин ч юм уу, эсвэл сайн гэрийн эзэгтэй, эсвэл ямар найз охин хүсэж байна, ямар нэг Тэрэнд чи хувирч чадна гэж юу? Би одоо дээрж гарч ин доорч орч. Аягүй universal. Гадаа гарч ир гэрт орч эм болж чадна би. Аа тий. Би бол тийм universal. Биш ээ. Зүгээр яг хаа ээжийн хайр хэрэгтэй бол ээжийн хайрыг өгч чадна. Эхнэрийн үүрэг хэрэгтэй бол гэр орны ажил хоолунд бүгдийг нь хийж чадна. Эрх муур шиг найз охин хэрэгтэй бол эрх муур шиг найз охин байж чадна. Өө. Зя. Зэрлэг чон шиг байл би бас зэрлэг чон шиг байж чадна ч. Гайхалтай. Toxic бол бас toxic чадах юм байна, тийм ээ? За. Эрэгтэйг хувьд. Би ч гэсэн Монголын би чадна шиг Солонгос улсад би чадна хийж байгаад ирсэн болохоор тэгээд айл гэрийн бас эзэн нуруу байж чадах байхаа л гэж чинь. Гайхалтай. Мундаг биш, бүгдээр алууч шийдэхгүй. 5 жил Солонгост байж байгаад ирсэн гэж байна шүү дээ. Их нутгаа их санасан уу өөрөө? Их санасан. Гоё байсан уу яг анх газардахад? Гоё байсан. Уйлсан уу? Хаашаа. Тэгээ гүнзгийрүүлээд идэх шээ.